Эрхэм гишүүдээ улсын хурлын дарга миний бие энэ удаад улсын хурлын нэгдсэн чуулган дээр үг хэлэх болсон шалтгаан урд тавьж байсан саналаа дахин тавих гэж байгаамаа. За энэ ямар санал вэ гэвэл 2018 оны 10 дугаар сарын 29-ний өдөр би улсын хурлын бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй болсон тул өөрөө тарах шийдвэр гаргахыг улсын хурлд санал болгосон билээ. Тухайн үед улсын хурлын даргын албан ашиж байсан МХБ-ийн холд уг саналыг улсын хурлаар хэлэлцүүлэх боломжийг хаасан шийдвэр гаргаж надтай санал нийлэхгүй байгаагаа бичгээр илэрхийлэн өнгөрөөж байсныг та бүхэн санаж байгаа хаа. Хагас жил орчим хугацаа өнгөрөхөд улсын хурал ёс зүй шударга ёсны байдал дээрдсэнгүй. Үйл ажиллагаанд орвтой сайжирсангүй, уламд оржиж иргэд сонгогчдын итгэлийг бүрмөсөн алдахад хүрээд байна. Ийм учраас би улсын хурлын тухай хуулийн 31-р зүйлийн 31-ийн 1-д заалтыг үндэслэн улсын хурал бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй болсон тул хугацаанаас өмнө дарах асуудлыг хилцэн тогтоол гаргахыг та бүхэнд дахин санал болгож мөн уриалж байна. Эрхэм гишүүдээ 2016 оны улсын хурлын сонгуулийн дүнгээр бүрэлдсэн улсын хурал байгуулагдсан цагаас хойш сонгогчдын итгэлийг хүсэрдүүлэх ард түмний эрх ашигт харьцлах олон зүйл гэмт үйлдэлүүдийг удаа дараалан хийж ирлээ. Та бүхэнд үүнийг нэхэн сануулъя. Эрдэнэтбатын засгийн газар ашиг сонирхлын зөрчлөөр дүүрэн асар их үнийн дүнтэй концессийн гэрээнүүдийг засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүд өөрсдийн хамаарал бүхий компаниудтай байгуулж олон алдаатай бодлого явуулсан учраас огцорсон. Улсын хурлын 39 гишүүн өргөсөн тангарагтай умартан төрийн албаны ёс зүйг уландаа гიშгэн жижиг дунд үйлдвэрлэгчид зориулсан жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангаас жилийн 3% хүүтэй зээлийг нэн хөнгөлтөө нөхцлөөр өөрсдөө олгуулж жирийн иргэдийнхээ боломжийг хулгайлсан болох нь олон зүйлээр тогтоогдсон байна. Төрийн албыг үнэлэн аймалцах замаар төрийн эрх мэдлийг хууль бусаар авахыг завдсан 60 тэрбумын гэгдсэн гэмт үйлдэлд Монгол Ардын намын дарга байсан, улсын хурлын дарга байсан хүн нэр холбогдсон хөнгө асуудалд хутгалснаа өөрийн биеэр мөн зөвшөөрсөн үйлдэл. Улсын хурлын гишүүд хуулийг өөрсдийн эрхт нийцүүлэн өөрчлөх замаар гэмт этгээдүүдийг хөөн хилцэх хугацаа дууссан гэх нэрийдлэр хуулийн хариуцлагаас мултлах хүчин хүн амны хэрэгт нэр холбогдох авилгалын гэм хэрэгт сэрдэгдэх нь улам бүр даймжирч улсын хурлын гишүүд ард түмний төлөөлөл байх ёс зүйн чадамжаа үндсэнтэй алдаад байна. Наад зах нь төрийн ордны тухай хуулийн заалтуудыг ноцтойгоор зөрчиж албан тасалгаандаа согтууруулахундаа хадгалах, хэрэглэх байдал даймжирснаар Эрдэнэт хүний амьс үүдэх нөхцөлч бас бүрдлээ. Та бүхний батлан гаргасан татварын багц хуульд хүний эрхчлөөг ясан боогдуулах зүйл заалт өчнөө олноор орсон. Сангийн сайд нь өөртөө шүүх эрх мэдлээс давсан олон боломжийг гаргасан. Бизнес эрхлэгчдийн өмчлөх чөлөөтэй зорчих эрхэд халдсан. Иргэншлийн олон ололт болсон хязгаарлагдмал хариуцлагатай компани суур зарчмыг эвдсэн олон заалтыг бусдын нөлөөлөлд автсан байдлаар оруулсныг улсын хурал асар хайхрамжгүйгээр хянан үзэлгүйгээр батллаа. Улсын хөгжил дэвшлийн үндсэн төрийн албан хаагчид шударга ёсыг үлгэрлэн сахидаг ёс зүйн хэн хэмжээг ягштал хэрэгжүүлдэг байх явдал гэдгийг Эрдэмт мэргэд эрт үеэс сургаж ирсэн билээ. Өнөөгийн Монгол улсад улсын хурал нь ёс зүйгүй явдал, увайгүй хандлагын үлгэр жишээ болсноос бус ард олныг итгүүлэн үнэмшүүлэх, сайн сайханд манлайлан дагуулах чадваргүй байна. Улсын хурлын гишүүдийн дийлэнх нь гэмт хэрэг, авилгал, ёс зүйн дагуулдалд нэр холбогдсон хатуухан хэлэхэд улсын хурал маань гэмтнүүдийн чуулгар болсон аятай дүр төрхийг үзүүлэх болсныг ард түмэн ил тодоор шүүмжлэн хэлцэх болжээ. Эрхэм гишүүдээ та бүхнийг улс төрийн нэр зураг гарган үндэсний эрх ашигыг дээдлэн улсын хурлыг өөрөө тарах шийдвэрт хүрэхийг би дахин уриалж байна. Та бүхэн зориглоос энэ төрд ёсны түүхнээ цэгц шударгыг жишг болгон үлдэх бөгөөд Монголын төр өөрийгөө ариусган цэвэршүүлэх чадвартай болохыг монголчуудад төдийгүй дэлхийн нийтэд нотлон харуулах буянт үйлс болох нь дамжиггүй. Улам бүр явцууран мухардаж байгаа улсын хурлын үйл ажиллагааг хэвийн горимд аваачих, улс төрд эрс шинжлэгийг өрнүүлэхэд та бүхний эр зориг, шударга хандлага юу юунаас чухлаар шаардагдж байгааг ойлгон мэдэрч
сонгогчдынхоо төлөө, эх орныхоо ирээдүйн төлөө хэцүү боловч чухал шийдвэрийг гаргахад гишүүдэд оройлон зориглохдоо. Энэ бол та бүхний хийж чадах хамгийн ариун үйл болон ард олонд дэмжигдэх болно. Анхаарал тавьсанд баярлалаа.